Улсын зүүн хязгаарт буюу Дорнод аймгийн Халахгол сумд ойрших Бүр нуурын ойрчинд Mobicom-ийн 4G сүлжээ шинээр нэвтрүүлээ. За ингэснээр Бүр нуурыг үзэж сонирхоор очисон аялагчид мэдээллийг гар утсаараа цаг алдалгүй авах боломжтой болж байна. За мөн Бүр нуур нь бүгд найрамдагтай дард улстай усаар хилэлдэг хил хамгааллын бүс нутаг учраас хилийн застав хилчдийн үйл ажиллагаанд өндөр ачаал бүгдлээ гэж орон нутгийнхан онцлсон юм а. Энэ жил завхны загастай даваа Баян өлгийн толбонуур дунд говийн цагаан суврах гих мэт газруудад Mobicom-ийн сүлжээ шинээр орсон байна. Бөөр нуурын хувьд өнгөрсөн өглөөс шин сүлжээ нэвтрүүлэх ажил өрнөж хэдхэн өдрийн өмнөөс 4G сүлжээтэй боллоо. Өнгөрсөн жил би бөөр нуур дээр ирж амарсан. Намайг үнэхээр үгээр илэрхийлэхийн аргагүй сайхан байгаль тосон өгдсөн. Маш олон амрагчуд байсан. Тэгээд энд сайхан байгалийн зургалыг цахим орчинд оруулъя гэтэл Mobicom-ийн сүлжээ байгаагүй. Тэр үед надад 4G сүлжээ энэ газар зайлшгүй байх хэрэгтэй юм байна гэсэн бодол төрж байлаа. Харин одоо бүр нүрийн иргэдээр Олимпийн тоглолт үзээд сууж байгаадан их баяртай байна. Дорнод аймгийн Бүр нуур орчин бол Монгол орны хилийн бүс. Энэ орчинд Менингийн отряд, Халахголын отряд, хилийн заставуд бий. Mobicom-ийн 4G сүлжээ нэвтрснээр хил хамгаалалтын ажилд шин технологиудыг ашиглах боломжийг нэмэгдүүлсэн байна. Нэг талаасаа энэ аялал жуулчлалын бүсэд ирж амарч байгаа хэлэгчд маань мэдээллийг хязгаархаас, нутгаас, хөдөө нутгаас авах бүрэн боломж нээгдэж байгаа юм. За нөгөө төгөр Монгол улсын хил хамгаалалтанд хамгийн шин үеийн техник технологиг нэвтрүүлэх бас нэг томоохон нөхцөл бүрдэж байна гэж би үзэж байна. Улаанбаатар хотоос 960 гаруй км-ийн зайд орших Бүр нууранд Mobicom-ийн 4G сүлжээ нэвтрснээр нуурын эрэг дагуух жуулчны бааз, амралтын газруудч, аялагч амрагчдтайгаа харилцаа холбоо тогтооход илүү хялбар боллоо хэмээн хэлж байлаа. Мөн орон нутгийн иргэд мэдээ мэдээлэлтэй ойр байх боломжтой болжээ.